улс төрт утсан хүмүүс үлэг болтлоо эдлээ уулаа. Ичгнүүргүй хоёр нүүртнүүд илтэрч муутлаа засагт бүглээ. Хугацаан дууссан хүнсний ногоо шиг хөгцөрж муутсан үнрээ ханхлуулсаар сандал ширээнээс салж чадахгүй салгалж чичсэн хуучин дарганараа. Залхааж гүйтсэн амлалтаан орхиод зайхан тавих болоогүй юм уу? Ард түмэн та нарт итгэхээ болсоо. Хулгайчгүй Монгол хөдөлгөөн харж их саалтанд орсон хүнийг сонгохгүй.